Бацано би та бүхэнд өөрийн арьс арчилгааныхаа туршлагаас хуваалцъя. Бидний арьс 25 наснаас хүртэл залуу сайхан харагддаг ч биологийн хөгжил 25 наснаас эхэлдэг учраас энэ үеэс л бид арьсандаа илүү анхаарч чаламжилж байх нь чухал гэдэг. Залуу үеийнхэн төвчлэн арьс таслагжих, нүхчих, гүний бохирдолд орох батгших зэрэг асуудлууд тулгардаг. Тиймээс би та бүхэндээ эдгээр асуудлыг шийдэх өдөр бүр залуу дадаасаа хуваалцъя. No age to perfection буюу арьс хөгжилтэй анхны шинж тэмдгүүдтэй тэмцэх чигшүүлэх үйлчилгээтэй арьс арчилгаагаа эхлүүлцгээе. 1-р алхам цэвэрлэгээ. Угаагч гэл нь 1-2 буюу цэвэрлэгч бүтээгдэхүүн болон тоникийг нэг савлгаанд багтааснараа давуу талтай. Хэрэглэхдээ 1-2 удаа 2 туслахыг гарын алхам дээр хостой холин сайтар хөсрүүлж нүр авна. Цэвэрлэгээг өдөрт 2 удаа хийх хэрэгтэй. 2-р алхам нүд орчмын арьс арчилгаа. Энэхүү зохины тосны давуу тал нь метал бөмбөлгөн иллэг хийгчтэй тул надад хурдан шингэж зохины арьсны бараан хүрээ болон хаванг бууруулт нь илүү таалагддаг. Нүдний тосоо түрхэхдээ нүд рүү хит ойртуулахгүйгээр зохины нэмгэн арьсанд иллэг хийн түрхэн. 3-р алхам эрчимжүүлэгч. Найрлагандаа арьсыг залуужуулагч идэвхт бодисуудыг эрчимжүүлсэн хэмжээнд дагуулдаг тул өдөр шөнийн тосны нөлөөг нэмэгдүүлдэг. Хэрэглэхдээ нэг тусал бүтээгдэхүүнийг хурууны өндгөөр хөнгөн товшиж жигд түрхэн. 4-р алхам буюу үндсэн арчилгаа. Өдөр болон шөнийн тосыг зориултын халбаг ашиглан хэрэглэх нь хамгийн тохиромжтой. Өдөр болон шөнийн тос нь нэг нэгнийгээ дэмжиж үр нөлөөг нь нэмэгдүүлдэг. Өдрийн тос нь орчны таагүй нөлөөллөөс арьсыг хамгаална, харин шөнийн тос нь таныг унтах зур арьсыг тэжээдэг. Шөнийн цагт идэвхт орцод арьсанд хамгийн сайн шингэдэг тул орхидуулахгүйгээр заавал хэрэглээрэй. Ингээд л боллоо.